тухай хууль. Яг нь сонгогчд маань одоо сонгохдоо хууль болгоныг АБ-г уншаал бүс уурсын түүгээрээ бидний өмнөөс санаагаа чилээж ороорол гэсэн учраас баахан уншлаа. Тэгээд их өөрмөц нөгөө гадар тэнгэрээ өөр л байдаг баг. Тодруулж асуух зүйл хоёр зүйл байна. Нэгдүгээрт 10 дугаар зүйл. Хууц 10 дугаар зүйл. Тэгэхээр энэ дээр төрийн захиргааны байгууллагын дарга түүний бүрэн эрх гэдээ орцсон байна. Тэгэхээр энэ даргын эрх үүргийг за энэ төрийн захиргааны байгууллагуудынхаа хувьд ороогүй байна л да. Энд ингээд явж гэн хууц 6 дээр байгаа юм байна. Тэгэхээр 12 дарга нь дараах бүрэн эрхийг хэрэгжүүлнэ гэдээ нэлээд наривчлаа заасан байна. 11-ийн 1-д дарга иргэний нисгийн аюулгүй байдал болон аюулгүй ажиллагааны үзлэг шалгалтыг хэрхэ иргэний нисгийн хяналтын байцаагч болон иргэний нисгийн мэрэгсэн ажилтнд гэрээгээр бүхэлд нь эсвэл хэсэгчлэн шилжүүлж болно. Дараа нь 11-ийн 2-т дарга эрхээ шилжүүлсэн түүнийг хариуцлагаас чөлөөлөх үндэслэл болохгүй гэдэг. Эрх шилжүүлэх гүйцэтгүүлэх журмыг Монгол улсын одоо тодорхой засгийн газрын гишүүн батална гэдэг ингэ бичсэн. Би энэ эрхээ шилжүүлчихэд тэгээ дараад нь хариуцлагаас мултрахгүй гэдгийг би нэг тайлбар авах гэдэг юм. Одоо эмч хүн бол хагалгаанд ороод өмнөөсөө хүн тэрийг хагалчаад хагалгаанд ороороо эмчлээрэй гэж хэлчихэд а тэр хүн чинь янз бүрийн болчвол би хариуцнаа гэсэн үг болж шүү дээ. Тэгэхээр энэ дээр одоо хэтрхийн мэрэгжлийн учраас би тодруулж асууж байна. Хоёрдугаарт навигац их том орлоголтой улс орнууд ч энэ их ач холбогдол өгдөг. Навигацийн орлогод энэ төсвийн орлого биш. Үй үйийн засгийн газар энийг бас төсөвтэй авах гад төсвийнхаа цорхог нөхөх гээд оролддог нь үнэн. Энэ бол аюулгүй байдлыг л баталгаажуулах тухай олон улсын бас хүлээсэн үүрэг байдаг. Энэ хуулийн дээр би юм олж харсангүй. Тэгэхээр миний асуух гэдэг нь бол навигацийн тэр аюулгүй байдлыг баталгаажуулж байгаа нэг хэлбэр нь нисхийн болсон хүчнийг дэлхийн стандартад бэлднэ гэсэн нэг үүрэг хариуцлага байдаг болов. Манай одоо ингээд болсон нисхийн болсон хүчнийг бэлднэ гэдэг чинь тэгээд дарга нарын арын хаалганы авилгалын нэг хэлбэр болоод явцсан. Энийг харин өөртөө холбогдох хүмүүс нь сүүлийн үед бас сайн гаргаж ир тавьж байгаа. Энийг харин даргын энэ үзүүл заалт энэ одоо эрх хэтрүүлсэн юмнууд дотор юу ч байхгүй байна. Ер нь навигацийн орлого 300 тэрбум төгрөг. Одоо бол 100 тэрбум төгрөг гэж байгаа. Энэ их мөнгө шүү дээ. Энэ мөнгөний хяналт бидний мэдж байгаагаар нисхийн болсон хүчнийг бэлдэхтэй дандаа улс төрчдийн шахаа наара тал дохой татах ийм ажиллагаа 20-30 жил үргэлжилсэн урд нь сонсч байсан. Энийг дасалсан зүйл энэ хуулинд байх уу? Гуравт нэг сонирхолтой юм гэвэл 12-ийн 3-т заасан байх юм. Дөрмээр хориглоогүй бөгөөд гээд ингэ явцсан байгаа юм. 12-ийн 3-т. Хуулиар хориглоогүй гээд дүрм журмандаа заадаг санагдаад байна. Энэ эсрэгээр нь ингэ явцсан байх юм аа. Ингээд энэ гурван асуултанд би хариулт авъя. За, Ханбатар гүшүүний асуултанд ямц цагт сайдруулээ. За, гүшүү тахимд орж. Ганбатар гүшүү маш зөв харсан байна. Яа харахгүй л одоо суулийн бөөс түүгээд харж байна. Энэ хуулийн бас нэг онцлог нэгдүгээрт энэ хуулийг баталсан шалтгаан бол энэ олон улсын иргэний нисхийн байгууллага ИКАО-гийн дүрм гэж байдаг. Загвар жишиг хууль гэж байдаг. Үүнд нийцүүлье гэдэг нэг зорилготой. За хоёрдугаарт нь энэ хуулийг баталчих одоо шинжилгээ нариулж байгааны зорилго бол дарга эрхтэй дарга үүрэггүй байсан. Үндсэндээ 99 онд энэ хуулийг баталчаад яагаад өдөө болтол 20 хэдэн жил энэ хуулийг тийм их хурлд оруулж ирэхгүй байсан бэ гэхээр үе үеийн иргэний нисхийн байгууллагын удирдлагууд эрхээ эдэлдэг үүргээ биелүүлдэггүй хуулийг шинжилгээ нариулж баталчих юм бол үүрэгтэй болчих гээд хариуцлага хүлээдэг болчих гээд байсан. Ийм учраас ерөөсөө тэгэл үе үедээ лоббид бол хуулийг ерөөс оруулдаг. Тэгэл ингээд явцсан. Үүний цааталт нь юу нуугддаг байсан бэ гэхээр таны одоо ярьж байгаа тэр навигацийн орлого. Улсын төсөвч орж байгаа орлого болгонд юм уу? Хуулиар ордог, зарцуулах зарцуулт, зардлын зүйл анги болгон тодорхой зүйлээр хуулиар гардаг, зарцуулагддаг байсан. Тэгвэл навигацийн орлогыг дураараа нэмж орлого олж болдог, буцаагаад дураараа гарынхаа салгаар урсгаад үзмжээр зарцуулж болдог. Ийм л эрхтэй байсан учраас үй үйийн иргэний нисхийн байгууллага удирдлагууд энэ хуулийг оруулж ирдэг байсан юм байна.
үүнийг өөрчлөх гэж энэ хуулийг оруулж ирж байгаа нэгдүгээрт. Хоёрдугаарт нь дарга эрхтэй. Хууль орчих юм бол дарга үүрэгтэй болчих гээд байгаа. Энэ иргэний хэсгийн тийм үү аюулгүй ажил, агарын тээвэр үйл ажиллагаа шин онцгой үйл ажиллагаа. Аюулгүй ажиллагаа нэгдүгээр тавигдах хэвээр. Маш онцгой анхаарал, өндөр сонор сэрэмж хариуцах шаарддаг. А гэтэл үүргээ бусдад тараагаад шилжүүлсэн. Өөрөө үүрэггүй. Зөвхөн л эрхээ эдэлдэг. А тийм учраас энэ хуулиар дарга эрхээ эдэлж байгаа бол үүргээ биелүүл. Хариуцлага хүлээх хэрэгтэй шүү. Онцгой тохиолдолд эрхээ шилжүүлж болно. Эрхээ шилжүүлсэн тохиолдолд харин хариуцлагаас мултрах үндэс болохгүй шүү. Гэдэг заалтыг энд тодтоод тусгаж өгч байгаа. Яагаад гэвэл урд нь бол бүх эрхэд тараагаад байрлуулсан. Үүргээ. Эрхэл эдэлдэг байсан. А тэгвэл энэ хуулийн дээр бол үндсэндээ бол дарга хийгч байгаа бол үүрэгтэй байна. Эрхээ эдлэгч байгаа бол үүргээ биелүүлээ. Ямбын эдэлдэг, ялыг нь үрдэггүй байж тарахгүй, ял ям байл айлын адилхан эдлээ, үүргээ хүлээ гэдэг агуулгаар орж ирж байгаа. За, сургалтын тэтгэлэгтэй холбоотой асуудал бас л үүнтэй холбоотой. Нөгөө навигацийн орлогоос яа харахгүй иргэний эсхийн байгууллагууд онцлогтой, онгоцны нисгэгчд бэлдэх хэрэгтэй байна, бидэнд онгоцны инженерүүд бэлдэх хэрэгтэй байна, нислэгийн одоо удирдагч нар бэлдэх хэрэгтэй байна. Энэ онцгой мэрэгжлийн хүмүүсийг зайлшгүй төр бодлогоор бэлдэж байж энэ навигацийн орлого олно. А дээрээс нь Монгол улсын агарын тээврийн үйл ажиллагаа аюулгүй найдвартай явах ёстой. А энэний талбаанд одоо юу гэдэг вэ? Ахトゥ хамаатан садна авгаа хөөхтэй сургадаг үзмжээрээ тийм үү тэр навигацийн орлогыг сургалтын тэтгэлэг зарцуулдаг ийм зүйлүүд байсан. А гэхдээ хайрцан го одоо юу гэдэг чигсрээ жигдрээд 360 гаруй одоо хүнээс чинь үндсэндээ 11 хүн гэрээний үүргээ биелүүлээгүй байна. За цаашлаад одоо бас нэг 60 орчим хүн ажиллахгүй байгаа энэ дотор бас одоо юу гэдэг хамаатан сад авгаа хөөхтэй сургасан дэрс асуудал дээр хариуцлах асуудал бидний ярьж байгаа. За бос асуулт нь нэмээд хэн хариулах вэ? 3 дугаар асуулт нь хариулчих. 85. Хэн хариулах вэ? За ажлын хэсгийн 85 дугаар микрофоныг өгье. Хамтын хэрэгслийн сайтын зөвлөх Эрдэнэт Ганбаатар гишүүний асуултанд хариулъя. За навигацийн орлогын хувьд бол яг олон улсын жишгээр бол навигацийн үйл ажиллагаа болон эсхий аюулгүй ажиллагааг хангахд бол зарцуулах зорилттой байдаг. За хуулийн 28-ын 1-р зүйл дээр бол арийн навигацийн үйл ажиллагааг агарын навигацийн үйлчилгээний хурамжийн орлогоор санхүүжүүлнэ гэж хууль дээр тодорхой заасан байгаа. За улсын төсөвт төвлөрүүлэх асуудлын тухайд бол жил болгон улсын төсвийн тухай хуулиар бол бас иргэний сэргийлэх газар тодорхой үүрэг хүлээлгэж ирсэн. Тэрийг бол биелүүлж байгаа. За гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа. За үг хэлэх